саналыг гаргасан. Дотоодын аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааны урсгал зардлыг санхүүжүүлэх дэмжих энэ цогц арга хэмжээг Монгол банктай хамтарч аваач гэж. Сая гишүүдээс их олон санал гарч байгаа. Жишээлбэл жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, энэ сангийн хөрөнгийг нэмэгдүүлэх цогц арга хэмжээний төлөвлөгөө авъя гэдэг энэ санал ингээд дэмжигдчихэж байгаа. Гэтэл яг өнөөдөр манай төсвийн хэрэг тодтолгүй тохиолдолд төсөв дээр ийм хэмжээний мөнгө илүү байхгүй. Тэгэхээр энэ арга хэмжээнүүдийг Монгол банктай хамтарч энэ хямралын үеийн тусгай бодлого болгож бүх аж ахуйн нэгжүүдтэй жигдхэн оновчтой хүртээмжтэй хүрэх тэр арга хэмжээнүүдийг төлөвлөлмөр байгаа маа. Түрүүн 200 мянган төгрөгийг зөвхөн энэ сарын энэ оны эхнээс орлого 50% тасарсан аж ахуйн нэгжүүд ажлын байраа хадгалвал тэр хадгалсан ажлын байрны дээр нь ажиллаж байгаа хүмүүст нүгё гэсэн энэ зүйлийг тавьсан. Энэ бол ингээд хэсэгчлсэн тодорхой нэг бүлэгт чиглэгдсэн арга хэмжээ болчиход байгаа. Гэвтэл энэ хямрал бол бүх хүмүүст бүх аж ахуйн нэгжүүдэд ер нь бол одоо сөрөг нөлөөг үзүүлээд эхэлсэн байгаа. Тэгэхээр нэгэнт л одоо Монгол улсын их хурлаас, Монгол улсын засгийн газраас нийт иргэд аж ахуйн нэгжүүдийнхээ одоогийн байж байгаа хэвийн үйл ажиллагааг нь хадгалъя. Хүмүүсийнх нь ажлын байрыг хадгалъя. Орлогын хэмжээг өнөөдрийн төвшнээс нэг бууруулахгүй байя гэвэл арай том далаацтай арга хэмжээ авмаар байгаа маа. Тэгэд энэ сандыг яг уу их усэр байхгүй төсөв тодохгүй учраас гээд төсвийн банкаар нэгшүүд маань дэмжээгүй байх. Тэгвэл нөгөө талдаа их хурлын даргаын захирамжаар бас ажлын хэсэг байгуулагдсан байгаа. COVID-19 вирусын халдварын онцгой нөхцөл байдалтай холбоотойгоор банкны одоо салбарын найдвартай байдлыг хангах реформ хийх, банкны тогтцоог хөгжүүлэх, хүүг бууруулах чиглэлээр гээд бас юм ажлын хэсэг дээр санал боловсруулах ажил явагдаад тэндээр бол энэ банктай холбоотой нийт аж ахуйн нэгжүүдийн дарамттай холбоотой асуудлыг шийдэхээр ингээд явж байгаа. Тэгэхээр тэр арга хэмжээндээ ядаж бүх аж ахуйн нэгжүүдэд хамруулах талаар энэ тогтоолын төслийг тийш нь энэ залтыг тийш нь шилжүүлээд тэрийг дэмжих үед бас гүшүү дэмжиж өгөөрэй гэж хэлэх гээ юм аа. Ер нь бол бидний зүгээс аль болохоор энэ өнөөдрийн үүсэн нөхцөл байдал бол ард иргэдийн амьдрал, аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа, ерөнхий эдийн засгийн идэвхтэйг сулруулсан юм хямралтай онцгой нөхцөл байдал байгаа учраас нэг ойрын 1-2 сарын үйл явдлыг харахгүйгээр нийтдээ энэ улс орны хөгжил эдийн засагт ирэх дарамтыг хамгийн бага хохиролтойгоор давах энэ л арга хэмжээг бол бодож олох хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ нь бол зөвхөн 6 сарын 30-наар биш, тодорхой нэг одоо оноо авах, очкав авах зорилгоор биш, нийт эдийн бүх хүмүүстэй хүртээмжтэй тэр хамгийн оновчтой арга хэмжээгээр төлөвлөгдөөсэй гэдэг үүднээс энэ тогтоолын төслийг сайжруулах гэж ийм сандуудыг гаргаж байгаа. Харамсалтай нь одоо олонх маань бүлэг дээрээ багцлагдсан учраас бусад ямар ч сандыг авч үзэхгүй байна. Хэрвээ санд болгоноор нь ингээд аваад үзэх юм бол энэ төсөв дотор хэмнэж болох хичнээн их зардлууд байгааг би зөвхөн хоёр салбар дээр түрүүн хэлсэн. Тэгэхээр энэ нэгс хэмнэсэн зардлуудаа сан болгоод, тусгай сан болгоод ажилгүй болсон хүмүүстэй ажилгүйдийн тэтгэмж олгоод байгаа одоогийнхоо тэр 51 тэрбум төгрөгийн их үсвэртэй тэр сангаа илүү нэмэгдүүлээд аж ахуйн нэгжүүдэд өргөжиж тэлнэ гэдэг утгаар нь биш, өнөөдрийнхөө байж байгаа үйл ажиллагааг хадгалж үлдэх тэр цавсралд зардал санхүүжилт дээр нь дэмжлэг үзүүлэх онцгой юм хөтөлбөрийг Монгол банк, Сангийн яам, Монгол Улсын засгийн газар үнэхээр авч хэрэгжүүлэх хэрэгтэй байгаамаа гэдэг утгаар энэ сандуудыг хэлж байгаамаа. Баярлалаа.